За, энэ бодлогын нийгмийн ухааны бодлогод тайлбарлая. За, нэгдүгээр бодлогын дотор юм 5 хэсэгтэй. За, хамгийн ихнийх нь энэ тэнцвэр шин шийдийг олоо гэж. За, тэгэхээр бүгд эрэ 2x квадратаас хан 3x хан 2-ын тэгтэй тэнцвэр тоолъё. Эндээс x тэнцвэр 3, 3-ын квадрат 9-с хан 4-ийг чинь a нь 2, c нь хас 2 байгаа учраас бүгдийн нэм болгоод 2. Хах нь 2-ийг үрчгэн a. Тэгэхээр 3 дээр нэм хас 16 дээр эсвэл 25 эсвэл 5 гарна. Хах нь 4. Эндээс манай нэгдүгээр шийд маань нэмэхээр утгаар 2. 2 дугаар шийд маань 3-аас 5 ихсаар хас 2. Хураалаа хас 4.1. За, тоо шин дээр байрлуулахаар хас 4.1 болон 2. За, тэрнийг тоолохоор хамгийн их x квадратын өмнөх хамгийн их x квадрат хамгийн эсрэгтэй тэр нэмэх коэффициент нэмэх очоос нэмэх хасах нэмэх. Тэгээс багын хэ бүтэр хасах юм. Тэгэхээр манай шийд маань хасах 4.1-ээс 2-ын хооронд байна. За, 2 дугаар утга нь. За, бид нарт нэг юм ABC гурлаж өгсөн. AB нь болохоор 6, BC нь 4, CA нь 5. Тэгээ би юу болох юм бэ гэсэн чинь A өнцгийн косинусыг олоод дараа нь синусыг олох юм байна. За, косинус нь чагаан бичиж. Энд альфа өнцөг нь альфа өнцгийн эсрэг талын BC талын квадрат нь AB талын квадрат нэмэх нь AC квадрат хасах нь 2-ыг үрчих нь сайны 2 тал AB үрчих нь AC тэгээ хооронд өнцгийнх нь косинус. За, BC маань бид 4 гэж төгссөн. AB тал маань 6, AC тал маань 5 хасах нь 2-ыг үрчих нь A үрч AB AC үрчин косинус салба. За, 4-ийн эсрэг тал маань болохоор хэмжээр 3-ийн хамгийн бага тал. За, гурлж мохон өнцгтэй гэж бол хамгийн их талын эсрэг өнцөг байна. Тэгэхээр энэ маань яалтчгүй заавал хурц өнцөг гарах юм байна те. За, энэ гурвчлагыг чинь 12 60-ыг үрчин косинус альфа. Тэгэхээр 36 дээр нэмэх нь 25 16-аас хасагдчихна. Эндээс 60-ыг үрчин косинус альфа тэнцүү 61 19-аар 51. Тэгэхээр энэ маань 45 тавцсан байна. Тэгэхээр альфа өнцгийн косинус маань 45-ыг хуахан 60. За, тэгэхээр эндээс яах вэ? Энэ хоёр маань 15 тооргохоор дээр нь 3, доор нь 4. Тэгэхээр альфа өнцгийн косинус маань 3-ыг хуахан 4. За, синусаа бүгд үнцэн адилхлаас олчихъя. Хурц өнцөг учраас синус маань нэмэх гар. Хоёр нь бол 0-аас 180 дээр синус нэмэх л дээ. За, тэгэхээр синус квадрат альфа төрхөн косинус гэхээр 16.9 тэнцүү 1. Эндээс альфа өнцгийн синус гэдэг бол 16.7. 1-ээс 16-ны хэсэг асаад тэгээд эндээс альфа өнцгийн синус бол 4.7-оос зурхгүй. Тэгээд 4-ний язгуутар 7 юм байна. За, дан гурт хотлого нь 2x 4y 2-ийн нийл үржүүрнэ 32 юм байна. За, тэгэхээр бүгд эндээс 2x 4 гэдэг бол 2-ийн квадрат юм чи 2-ийн 2y 32 та тэнцүү. Үржүүлж байгаа юм чи зэргүүдээ нэмээд 32 маань 2-ийн 5 зэрэгт. Эндээс x дээр нэмэх нь 2y маань 1 талаас 5 та тэнцүү юм байна. За, нүү талаас энийг хянцлах бүгд 3x зэрэгтийг хуваах нь 9y. 9 бол 3-ийн квадрат юм чи 3-ийн 2y тэнцүү 3. Хувааж байгаа юм чинь зэргүүдийг нь хасч. Эндээс x-с хүн 2-ийн 1 болчихно. За, одоо надаа юу мэдгэцэн гэж чинь энэ хоёрын нийлбэр нь энэ хоёрын ялгар нь. За, би юу болох гэж амлаа гэж 5x-ийг хуваах нь 25 маань 5-ийн куб. Тэгэхээр 5-ийн 3 хэрэг. Хувааж байгаа юм чинь бүгдээрээ зэргүүдийг нь хаснаа. За, энийг болох гэж байгаа. Даа хийний доор би x-тэй нэмэх нь 2y-гээ тавьчих. Хооронд нь нэмэхээр 2x тэнцүү 6. Тэс x бол 3. За, 3-ын дараалахар энэ маань 3-аас хань 2y тэнцүү 1. Эндээс 2y маань болохоор 2-тэй тэнцүү, y маань энд 1-тэй тэнцүү. За, тэгэхээр 5-ын x гэдэг бол 3. Хасан 3-ийн хүчин y маань 1. Тэгэхээр 5-ын тэгцэрт гарах юм шиг. Тэгэхээр хариу нь 1 байна. За, дараах нь логарифм. За, бүгдээрээ эндээс харуул 2 суртаа багхгүй. За, тэгвэл бүгдрийн 5-а энэний зэрэг болох оруулчих. Тэгэхээр логарифм 2 суртаа язгуутар 2-ийн
таван зэрэгт хасгана. Логарифм 2 сартай 3-ийн урд байгаа 2-ны 1-ийг хашаарлаа. Нэмэх нь логарифм 2 сартай язгуур 3-ийг хавах нь 2. За тэгэхээр эндээс явах гэсэн чинь зааны дор үргэлжлүүлчихье. Хоёр логарифмыг хооронд нь хасч ивэл ижил суртай. Энэ хоёроо хооронд нь хуваана. Тэгэхээр язгуур 2-ийн 5 зэрэг хэрэг язгуур 2-ийн 5 зэрэг үлшүүлээд авчих 32 хуваах нь 3-ийн 2 нэг шин язгуур. Нимж хам шин бүгдээр нь 2-ийн язгуур 3-аар өрчүүлнэ. 3-ыг ижил суртай. За тэгээд нэр хураагдчихна. Тэгэхээр логарифм 2 суртай 32 маань болохоор 2-ийн 5 16 гүрчнээ 2 гэчих дөө. 16-оос 4 гарчна. Хуваах нь 2. Хураагдлаа. Логарифм 2 суртай 2 язгуур 2. Эндээс логарифм 2 суртай 2-ийн 1 язгуур чинь 0.5 зэрэгт өрчүүлж амж нэмчихье. Тэгэхээр энэ маань 1.5 логарифм чанараар уршаа үржигдээд 1.5-ыг 37 логарифм 2 суртай 2. 2 2 маань 1 гэж ингээ манай хариу 1.5. За жоохон замбрааг өвччихлээ. За 1-р дотор сүлийн батлагын 5 нь x 2 нэмэхээр 5 гардаг. Үржүүлэхээр 1 гарчдаг. Гэхдээ x 1-эргээс их. За тэр чи юу гэлж ангс чи манай язгуур x тэр хүн язгуур y-г язгуур x-с сах язгуур их нэмэх тоо шүү гэж байгаа. За тэгвэл одоо бүгд энийг олох гэж байна. Квадрат зэрэгтшүүлээд язгуур гарч. Энийг квадрат мөн доотх энийг квадрат зэрэгтэй язгуур гарч. За энийг квадрат зэрэгшээр x дээр нэмэх нь 2-ыг өрчих нь энэ 2-ийн өрчөр нэмэх нь язгуур y-ийн квадрат хэрэг. Язгуур y-ийн квадрат x 2-ыг өрчих нь язгуур x язгуур y-ийг нэмэх нь язгуур y-ийн квадрат хэрэг. За тэнгуут одоо бүгд яах юм гэсэн чи x дээр нэмэх нь y-г нэг дор тавилаа. 2 язгуур x-ийгээр энтчих. Доор нь x дээр нэмэх нь y-г нэг дор тавилаа. Хасах нь 2-ыг өрчих нь x хэрэг. За эндээс x дээр нэмэх нь y-г нь хэдвээ x чи 5. 2-ыг өрчих нь язгуур x-ийг өрчвөр 1. X дээр нэмэх нь y-г маань 5. Язгуур дотор x-ийг өрчих маань 1 гэхээр нэг л гэсэн үг тийм. Тэгэхээр дээр нь 7, доор нь 3. За тэгэхээр манай хариу маань энэ. За ирснаас чөлөөлөөд язгуур 3-аар өрчлөхээр доор нь язгуур сарлаад дээдх нь 21. Язгуур 21-ийг хавах нь 3. За ингээд нэгдүгээр хүн дотор 5 батлагтай. За хоёрдугаар хэсэг маань болохоор за бид нарт ийм A, B, C гэсэн тэгшин зүтгэ гурлч юм байна. A өнцөг дээр 90 градус шүү гэж. За бид нарт яасан гэсэн чинь энэ тэгшин зүтгэ гурлчны A өнцөг нь 90 градус. За тэгээд A, B, AC хоёр нь тэнцүү юм байна. За энэ хоёр маань тэнцүү буюу адил хажуутай гурлч юм байна. Тэгээд M маань болохоор AC тал дээр оршиж байгаа. Тэгтээ энэ маань AC талын дундад зэрэг юм байна. AC талын дундад зэрэг бахна. За тэгээд дараа нь бүгд яасан гэсэн чинь тэгвэл P нь болохоор BC тал дээр байгаа зэрэг гинэ. Тэгтээ AP нь BMT перпендикуляр гэж байна. BMT манай AP нь перпендикуляр. За би ингэж татлаа. Энэ хоёр перпендикуляр. Тэгтээ P нь BC дээр байгаа. За аш болохоор энэ хоёрын огтлцлын зэг юм байна. Энэ огтлын зэг нь аш. За тэгээ би юу болох юм гэсэн чинь ABC AB аш гэсэн гурлч. За AB аш гэдэг гурлчны бодчих аль нь харьяа бүтэр. Энэ гурлчныг AH M. AH M нь болохоор энэ гурлч. Энэ хоёр гурлчны талбай харьцааг нь болно гинэ бүтэр. Талбай харьцааг. За тэгэхээр эндээс манай BM AM M цэр XX гэдэг нь болчих. Гэтэл надаа энэ хажууд тал А, Б, А, С маань адил хажуудыг өгсөн юм чинь 2x болж таарлаа. Энэ 2x. За энд 90 градус. Тэгээ бүгдийн хэрн талбай харьцаг бол. Гэтэл энэ хоёр гурлж маань. За энэ үнцгийг альфа гэж. Тэгвэл тэр 90 юм чи энэ 90-ээс их нь альфа. Гэтэл манай энэ чи 90 градус юм чи энэ үнцэг альфа. Тэгэхээр энэ 90-ээс их нь альфа. Тэгэхээр манай шар онготой саарл онготой хоёр гурлж маань төсөөтэй юм байна. Талууд нь пропорционал үнцгүүд нь тэнцүү юм чи. Тэгсэн чи энэ хоёр гурвалжийн жишээлбэл одоо гурвалжин А, H, M нь төсөөтэй гурвалжин B,
Ааш аа хоёр гурвч төсөөтэй. Төсөөтэй бол талууд нь хэд тахих юм бол гэж гифтнүүд за бийг нь нөгөө доллогоны гифтнүүд а юм тухаар 2x-ийг бах нь x буюу 2 дахин том юм. Бүх хэмжээс нь 2 дахин том. Тэгвэл альбаа үндсийн эсрэг талыг би хэрэгжүүл манай нөгөө гурвчны альбаа үндсийн эсрэг тал нь 2 дахин их шүү. Энэ маань 2 хэрэг юм биш. За нөгөө талаас яасан гэсэн чинь 9-с сах нь альбаагийн эсрэг нь энэ ааш нь 2 руу зэрэг нөгөө саарлагтай гурш 9-с сах нь альбаа эсрэг нь би ааш энэ 2 дахин хэмжэ. Энэ 2 хэрэг юм бол энэ 4 хэрэг бол тарах юм шиг. 2 дахин том. Харилцах талууд нь нөгөөсөө 2 дахин том юм байна. За тэгвэл эндээс би юу мэдчих ба гэхээр энэ нэг юм чанара бүгдрэ санцгай. За нэг гурвалжны энэ тал нь 2x 3x ингээд харьцаатай 2 3 гэсэн харьцаатай тал байна. Яг энэ талынхаа харьцаагаар хуваагддаг. За өөрөөр буцаад одоо талбай харьцаан ч юм уу ингээдсэн өгцөмжтэй л да. Энийн талбай 7s, энэ талбай 2s гэвэл хуваагдж байгаа хэсгийн харьцаа нь энэ 7 хэсэг бол энэ 2 хэсэг гэж хуваагддаг. Тийм үү талбай харьцаан ч яромор өө тэгвэл бүгдээ эндээс ингээд харсан чинь манай энэ нэг тал нь y нөгөө тал нь 4 хэрэг байгааз цааны жоох энд нь тусан зурчаа давхарлагдаад мухаарагдаад байна. Яасан гэс чи бүгдрийн эндээс ааш гээд. А, М, Б. Цаа бүгдэр юу мэдчих авсан гэс энэ хэрэг байхад энэ 4 хэрэг юм байна. Оо тэгвэл энэний талбайг эсвэл манай дээдлэн талбай 4 дахин том юм биш. Тэгэхээр хамгийн ихний асуултанд хариулцсан гэс үг. А, Б, ааш гэсэн гуршны талбайг А, ааш ийм гэсэн гурсын талбай харьцаар цаг бол тэр саарал маань 4-с энэ шар маань ийм чинь талбай харьцаа нь 4-ийг харьцах нэг юм. За дараа нь юу болох юм гэс чинь VP PC-ээр харьцаа. VP PC-ээр яаж харьцаадах бэ гэдэг болох юм байна. За тэгэхээр би бас энэ чи давхар зургаа зурчаа гэхгүй бол за ингээд адилаж өгөх хурлч юм байсан. Тэгээ бүгд тэр энд нэг мижээ авсан. Талыг талуу авсан xx тэгээд перпендикуляр авсан энэ h энэ b тэгээд надаа чи энэ тал маань 2x байгаа. За эдгээр маань энэ y байхад энэ 4y энэ маань 2y байна. За одоо бүгд эрэ vp pc-ээр харьцуулах гэдэг. vp pc-ээр харьцаг. За тэгэхээр би энэ болохоор нэг m theorem ашиглая. За энэ тэглээ сануулчаад сайн ам болгон дээр ашиглая. За нэг ABC гурвалжин. Гурвалжны AB тал дээр дурын цаг, B тал дээр дурын цаг авлаа. Энэ хэрийг өргөжлүүлсэн чинь AC талыг K цаг тоглож гэж үү. Энэ M, энэ N. За тэгвэл Менелиан теоремоор За тэгвэл AM гурвалжны энэ тал AM гэсэн энэ хэсгийг MB тавьсаар. За яг M-ээр тусам бол би M-ээр хэлж байгаа шүү. За B гэр тусам л яг дараахан B гэр хэлнэ. B N-ийг N-ийг. За N-ээр тусам бол N-ээр хэлнэ. Тэгээд танд гуршин талууд дээр байна. N-C тавьчихсан харьцааг дараа нь C гэснэ. Энэ энэ мөн агар гэсэн бол төсвөл нь яг энэ агар туусна. Тэгээд би C А гэх үү К гэх үү сонголоо гэсэн дээр тэгвэл C К К тавьчихсан харьцаа нэгтэй тэнцүү. За Менелиан теорем юм бидэг. Энийг би хаана ашиглах гэж байгаа юм гэс чи надаа энэ гурвалжинд за би бодчихье. За энэ гурвалжинд ингээ харсан чи яг сайн яхаа хоц. Өөрөвл энэ гурвалжны энэ тал дээр P цаг, нөгөө тал дээр нь A цаг. За тэг өргөжлөлийн энэ A цаг тогтолж байгаа юм бол C-с эхлэе CP-г PB тарцсаар цаа. За B A-ыг HM тарцсаар цаа. За M гэснээр би A хүү C хурж ин чин C-г хурсан юм чин M A-г АЦ тарцсаар цаа нэгтэй тэнцүү Менелиан теоремоор энэ бол нэгтэй тэнцүү. За орлуулчихъя. А би чин CPP бэри харьцаг болох гэж байгаа. B H нь болохоор 4 хэрэг, H M нь хэрэг. E маань болохоор X АЦ нь 2 хэрэг. Энэ маань нэгтэй тэнцүү. Эндээс харуул CP харьцаг нь PB тэнцүү. За хураагдана. Ир нэрхтэг x нэгтэг хураагдаад 2-ыг харьцах нь 4 буюу хураагаад 1-ийг харьцах нь 2. За тэгэх манай нь олох гээд байгаа CPP-ийн харьцаа маань 1 2 юм шин. За яг энэ нь бол
2 1 гэрцтэй гэж байгаа юм байна. Энэ бол нэг 2 z байхад энэ маань z гэсэн хэсгээр ингэж хуваагдчих байгаа юм байна. За сүлжийн 3 дугаар бодлого. За а нэг юм дараалт бидэрт өгсөн байна. За энэ дөрвөлжийн инвери өгсөн гэсэн чинь энэ тооны бүхэл хэсэг гэсэн үг. Өөрөөс нь ба урд нь хамгийн ихэн бүгэлтэй. За тэгээ бүгд юу болох юм гэсэн чинь энэ дараалын ихний 30 гэж хэлбэр болно гинэ. За тэгэхээр бүгд энэ дараалахын гэж эхлэж жоох янзлаах юм. N квадрат нэмэх нь 8, нэмэх нь 10-ыг хуваах нь N нэмэх нь 9. За бүхэл хэсэг ялгая. Тэгэхээр би N квадрат нэмэх нь 8-ын нэмэх нь 10-ыг хуваах нь N дээр нэмэх нь 9. За энэ ирүүлэхээр N-ийн квадрат нэмэх нь 9. Хасахаар N квадрат нуслаа, хасах N нэмэх нь 10. За би одоо энэ энд нэмэх нь 9. Хасах нэгэр үрчлэл энтэй адил, хасахынтай адилхан бол чинь тий, хасахнаас. За хасхаал зэрэг нэгсүг хасахынуд нустаад хасаасхын нэмэх слот 10-ийн сүлдэгдэл гарч байна. Өөрөөр хэл манайх бүхэл хэсэг маань N-ийн хасах нэг үлдэгдэл маань 19 юм байна. Хуваах нь энд нэмэх нь 9. Энэ үний бүхэл хэсэг. За тэгэхээр эндээс бол бүгд энэ маань юу гэсэн ихний 30 гишүүн хэлбэр гэсэн үг шүү дээ. За би A1-ийг олъё. А1 маань юу юм гэсэн энэ нь нэгийг тохоор 0 дээр нэмэх нь 19-ийг хуваах нь 10. За энэ тооны бүхэл хэсэг нэг гарч байна. За A2-ыг олъё гэсэн чинь 0 дээр нэм а биш. 2-оо тавина шүү дээ. N-ийнх нь энэ чинь 2-ийг тохоор 1 дээр нэмэх нь 19-ийг хуваах нь 11. Бүхэл хэсэг нь 2. За 3-ыг олно гэхээр энэ маань 2 дээр нэмэх нь 19-ийг хуваах нь 3-ийг тохоор чинь 12. За бүхэл хэсэг нь 3. За гих мишлэн эндээс ингээв авсаргаад манах А 10 дугаар гүшин төрч. 10 дугаар гүшин төрчхоор 9 дээр нэмэх нь 19-ийг хуваах нь 19. За тэгэхээр ингээд 10 болно. Гэтэл манай 11 дугаар гүшинс эхлэх яах юм бэ гэсэн чинь одоо энд бүгд 11 тавина шүү дээ. Тэгэхээр 10 дээр нэмэх нь 19-ийг хуваах нь 20 болчихно. За гэтэл манай энэ хэсэг маань нэгээс багтаа олж учраас бүхэл хэсэг маань энэ 10 болоод. За энэний дараагсад 12 гэдэг маань энд 11 нэмэх нь 19-ийг хуваах нь 21 гэт. За энэ маань дандаа нэгээс багтаа учраас энэс цаашаа бол яг энэ том гар авчих. Гэх мэтлэн 30 дугаар гишүүн хүртэлхоор юу болох юм гэсэн чинь 29 дээр нэмэх нь 19-ийг хуваах нь. За хамгийн сүүлд 30-ийг тавьчих. Тэгэхээр 39 юм байна. За энэ тооны бүхэл хэсэг гэхээр 29 болчих. За эндээс харъл бүгдээрээ юу болох ч гэсэн сумма n 1-ээс 30 хүртэл а n буюу эхний 30 гишүүн хэлбэрийг олгосон. 1 2 гэх мэтлэн 30 хүртэл хэлбэрийг олгосон. За 1-ээс 10 хүртэл бол манайх ингээд 10 болсон. Тэгээнээс цаашаа 29 гээд урлын 10 маань 2 удаа гэм шиг. Тэгвэл би 1-ээс гэх мэтлэн 29 хүртэлх хэлбэр олчоод тэгээд энэ 10-аа сүлд нэмэж өгчөлт. За гэтэл энэ маань болохоор яг сайхан мэдвэр учраас хамгийн ихний гишүүнээр хамгийн сүүлийн гишүүн нэмээд 2 таачна. Хэдэн шиг гишүүн ба 29 гишүүн ба тэгээ 10 нэмээд өгчнө. За энэ 30 болоод 2 тухаар 15 өрчгөн 29 дээр нэмэх нь 10. За тэгэхээр бүгд эн чи яах юм гэсэн чинь 29-өө 15-аар өрчүүлээд тэгээ 10-ыг нэмэхээр манай нийлбэр маань 445 эхний 30 гишүүн нэлбэр 445 гарах нэ.